Кейти, Кристи, одоо анхаарлаа төвлөрүүлээрэй. Төвлөрөөрэй. Анхаарлаа төвлөрүүлээрэй. Нэг төрлийн ховс хийгээд байх шиг байгаа юм. Тэд ховсдуулчихсан байна. Чи энийг хаанаас авсан юм? Байшингийн эзэд 80-аад дүрс бичлэгийн хуудастай хайрцаг зойрондоо үлдээчихсэн байна лээ. Энэ бараг 20 жилийн өмнөх бичлэг юм шүү. Надад юу харагдаж байгаагаа хэл дээ. Хоёр залуу харагдаж байх шиг байна. Та нарыг хэн гэдэг юм? Райн, Майк, бид хоёр ах дүүс. Ах дүүс гэж байна. Аава, би унтаж чадахгүй байна. Юу болсон юм? Өрөөнд юм сонсогдоод. Өрөөнд чинь юм сонсогдоод байна гэнэ. За, аав нь гараад бүх зүйл зүгээр эсэхийг шалгаадахъя. Бурхан өршөөг. Ямар чөтгөр нь вэ? Юу вэ? Тэр энд байна. Дахиад өөр хуудаснуудыг олох хэрэгтэй байна. Энэ камерыг хар даа. Яад ч байсан энд нэг юм болоод байна. Тохиргоо хийх юм олон товчлууртай юм байна. Э, бурхан минь. Хаанаас олсон юм бэ? Ямар том юм бэ? Маш том байгаа биз? Их хачин юм аа. Надад нэг юм харагдсан. Тэгээд камераар бас нэг юм харагдаад байна. Тэр юу вэ? Энэ камерт нүдээр харагдахгүй зүйлүүд харагддаг юм шиг байна. Энэ ч буруу шүү. Би сүнсний зургийн талаар сонсож байсан. Гэхдээ хэзээ ч өөрийн биеэр харж байгаагүй. Бурхан минь! Ирэм тэсүүц, ирэм тэсүүц. Чи энд юу хийж байгаа юм бэ? Ирэм тэсүүц, ирэм тэсүүц. Юу гэнэ? Тэр ухрааж яриад байна уу даа? Цуст Мэри, Цуст Мэри гээд байх шиг байна. Энэ болоод байгаа зүйл тэр хуудасгуудтай л холбоотой. Цуст Мэри, Цуст Мэри. Тэр өмнө нь хэзээ ч ийм зүйл зурж байгаагүй. Тийм өндөрт яаж гарсан юм бол оо? Тэр намайг авч явах болно. Хэн? Тоби. Хэрвээ хэн нэгэн биднийг зориуд энэ байшинд оруулсан бол яах вэ? Огноор дамжуулж холбогдож байгаа учраас энэ зүгээр ч нэг санамсаргүй тохиолдол биш. Майк! Майк, Битгий хөдөл. Ард чинь нэгэн байна. Ирэм тэсүүц, ирэм тэсүүц, ирэм тэсүүц.